Энэ тогтоолын төслийг бол дэмжиж байгаа. Энэ тогтоолын төслийг одоо ер нь бол манай их хурлынхан одоо бас маш сайн ойлгож байгаа байх гэж итгэж байна. Яг үүгээр ер нь бол бид одоо өмнө төрштөгөө одоо яаж тохирсноо бидүүлдэггүй 10 хэдэн жил одоо ингэж аль аль талдаа өөрсдийн буруу шийдвэрээс болоод ингээд хохирол амссан ийм одоо байдлаас болоод саяны айлчлалаар одоо энэ гацааг бол гаргалаа. Тийм учраас энэ гацаа гарсан дээр нь одоо хурдан дүргийн тогтоолыг одоо гаргаад тэгээ энэ зураг төсөл болоод энэ ажлыг эхлүүлэхгүй бол одоо бид нар ингээд цаашдаа бол бахивдгаар ингээд яваад байх юм байна. Дээрээс нь бол энэ сая манай хууль зүйн сайд ярьлаа. Үнэн дээр бол одоо China Energy компанийн хувьд бол одоо энэ цаанаас барьж ирсэн зам дээр бол баг манайхаас уулж одоо баг 10 хэдэн жил хохирсон. Дээрээс нь манайх ч өөрөө бас ингээд хохирлын намсаад ингээд явж байгаа учраас энийг ингээд хурдан түргийн шийдвэр гаргаад тэгээ нэг зураг төсөл болон бүтээн байгуулалтын ажлын одоо нэг жил жил 6 сар 2 жил гэлгүй одоо богино хугацаанд барих энэ асуудал дээр бас нэлээд шахаж ажиллах нь бас засгийн газар бас энийг бас анхаарах байхаа гэж бодож байгаа. Ер нь ганц мод гашин суха төрийг аль болохоор хурдан холбож ийж энэ нүүрсний одоо экспорт нэмэгдэнэ. Сая бол одоо Нямбатар гишүүн маш тодорхой ярьсан учраас энийг одоо давтан яриад явах. Тэгээ хамгийн гол одоо зүйл бол манайхны өөрсдийн алд одоо хэлсэндээ үрдгүү улмаас өнөөдөр өөрсдөө шохроод тэгээ урдаач одоо ингээд хохирол үүсгээд одоо энэ удаан цаашаа үргэлжлүүл байдал нэлээд одоо хэцүү болох юм байна. Тэгээд энэ тогтоолыг бол бүгдийн энэ одоо саяны одоо тэр тогтоолд оруулж ирсэн концепцээр нь одоо дэмжиж явах зүйтэй баха гэж бодож байгаа юм. Хоёр дугаарт би сая Батсүр гишүүний ярьж байгаа асуусан асуултан дээр нэмж яриад байгаа ярих гэдэг юм юу гэхэл зэрэг энэ нэгдүгээр үйлдвэрийн бүтээн байгуулалтыг одоо явж байгаа мó, үгүй мó, босох юм уу, босохгүй мó гэдээ ингээд маш олон одоо гишүүд ингээд улс төр хийдгээ. Энэ нэгдүгээр үйлдвэр баригдаад сайн явж байгаа. Яагаад гэвэл одоо орон нутгад нь одоо байдаг инх төвшин гишүүн бидний хувьд бол үргэлж энийг одоо бүр байн очиж оч холгонд үзэж хардаг. Энэ маш эрчимтэй явж байгаа. Та нарыг бас нэг би очиж үзээсэ гэж бодож байгаа. Тэгэхгүй ингээд нүдээр үзээгүй мөртлөө тэр чи одоо худлаа юм гинлээ энэ дэрэг янз бүрийн юм одоо худлаа үний юм яриад. Саяхан одоо бием зүг сайдын хэлснээр энэ хоолын асуудал бол өнгөрсөн бараг сарын өмнө эхэлсэн. Тэгээ одоо бол түрүүчийн 2-7 өдрийн өмнө очиход бараг 10 гаруй кг хоолоогоо тавиад явж илээ бүр. Бодтой. Тийм учраас энэ нэвтрүүлгийн хоолыг аль болохоор хурдан тавиулаад тэгээ нэвтрүүлгийн үйлдвэрийн одоо түүхэд ирэх тусам одоо энэ нэвтрүүлгийн үйлдвэр ашиглалтанд орох хугацаа улам найшлах юм аа. Тийм учраас энэ дээр одоо манай улс төрчид янз бүрийн одоо санаатай санаагүй юм PR бити хийгээ гэчээ. Бид бол яаж игээд одоо нэвтрүүлгийн үйлдвэртэй болж энэ тусгаар улс чинь бас нэг өөрийн гэсэн нэвттэй болох асуудал бол хамгийн чухал шүү гэдгийг бас аль бисээр хэлий гэж утсан юм аа. Баярлалаа. За, дэлгэр сайхан гишүүний хувьд бол асуулт байхгүй төслийг дэмжиж өгөх.